Би хөдөө хөрч гадаа хандаж явдаг хөдөөний малчин хүн. Тэгэхээр Монгол орн хаашаа явж гин, сар руу явж гин үү, нар руу явж гин үү, ангараг руу явж байгаа юм болов уу? Хаашаа явахаа мэдэхээ байчихсан халахын сайхан нутаг маань өнгөрлөө. Тэр Ганбаатарыг хар, тэр Уянгыг хар. Цөмөөрөө очихмол одоо том томын байгууллагад үзээд байсан. Их хурлд очиод нам. Гөө тэр ардчилсан нам гэж одоо дотроо юун олон фракцтай юм бэ? Үгүй, ингэж ардчлалыг бид ийм ардчилал гэж хүсээгүй ерөөсөө. Монголын ардчилал бол сонгодог утгаараа биш, солиотой утгаараа явж байна. Монголын эх орон сарны хөр шиг болох нь. Монголын эх орноо аврах хамгийн сүүлийн арга бол эх орноо аврах бол гялцал одоо эмэгтэйчүүд зүүсэн бөгжөө ээмгээ мултаж одоо эх орончдын том хөдөлгөөн байгуул тэнд нэмэрлэе. Би хэдэн хонио нэмэрлэе. Ингэж ээж цөмөөрөө эх орноо аврахгүй бол эх орон маань одоо өнгөрлөө шүү дээ. Ерөөсөө өнгөрлөө, зээлэнд ороод зээлсэн мөнгө, гээсэн мөнгө хоёр ижил байдаг юм.